Сайн байцгаана уу? Та бүхэндээ амьтны ертөнц булангаар уулзаж байна. Өнөөдрийн та бүхэнд танилцуулах амьтан бугын тухай. Үзэсгэлэнт эвэр нь үлгэрт гардаг. Урамдах дуу нь уулыг баясгалдаг. За, буга нь өвсөн тэжээлтэй аз тураатны баг Хангай болон Хэнтийн нурууны салбар уулс Хараа, Ерөө, Сэлэнгийн нутгаар нутагшсан байдаг. Дайр нь үзэсгэлэнтэй сайхан олон салаа эвэртэй 12-оос 24 салаа эвэртэй байдаг. Халтар халиун зүстэй маш сайхан урамддаг. Бугын эвэр ургаж эхлэхдээ зөөлхөн арьсан бүрхэвчтэй байдаг бөгөөд түүнийг цусан эвэр гэнэ. Ургаж гүйцэхээрээ ясан эвэр болдог. Бугын ясан эвэр 10-аас 20 кг болдог. Энэ нь сүрлэг том амьтны биеийн жин 180-аас 200 кг хүрдэг. Бугын эрийг нь дайр, эмийг нь согоо, үр төлийг нь элий гэнэ. Согоо нь эвэргүй, жилдээ нэг элий гаргадаг байна. Ингээд дараагийн амьтнаар уулзталаа, түр баяртай. Манай сувгийг дагаад олон олон төрлийн маш сонирхолтой амьтдын тухай мэдлэгтэй болоорой. Баярлалаа.